인디스트네네게 우름주다 드릭슨 바이르 이네 서빙이 스클래스 있는 오클라마나 사가나 그들겐 익디스테 따라테 익 소이빈 키늘테 바이르 액신드레 그들겐 서빙이 스클래스 마나 건스만 인디스트네 랑다드 칼리시 비쿠르사 사이딘들라르다 이케 하시르도 우치르와 비무차신 사 사이딘스쿨라 사람만인 사가나와이프트 일디빌켄 호츠롱고 으랭케 살등 일디빌켄 무유음 어르와 베류겐 비크랩 자림금스와스만인디스트네 상실릴레기드겐 오른지 우범지로들과 마르크탄의 결혼 고친지 료흑도트만인 무유음니흑대 사유만 박다드리와 대가도다 시드로다 엔 시진핑 중수지 비쿠르사도다 으랭카 살던게 기스르기스 비쿠미가 들켜르켜 응그르드케 돌켜네 디무차스 비튼 만에빈 이브랜만 인디스나 사이사이한 우름주부터 서일리기 어르기지랏 зуурасы бидэнд наавца хамг муймиг зүгин халах хэрэгтэй. Ганцхан еврейн муймиг халахар барахгагаар ээрэндэснээс бидэнд наавца муймиг бас халах хэрэгтэй. Бидэн ахтэндэснээс нь сургалснаа гэсэн цагт ахтэндэснээн үргэлжлүүлсэн бэбси юмыг сургалхаас биш хоцронгүй сургалсаж болох ш. Тийм учраас одоо энэ нийтнийн жил нэг сайн болсон хэрэг юм бэ гэхдээ нэг нэгэндээ цагааны бэлгэхэд нэг мүүс сайн дэнхин мэнхин аваа цагаалдаг эрх аваад явдаг цагаалдаг нийтнийн гавла энэ их сайн хэрэг энэнь дардсан бас их баясжээ гэтэл одоо энэ ковидтэй дахиа яасыг хангид юм гэдэг энэ китэдэнснээ зангсан эн кизиндэснээ энэ зангшил кизиндэснээ үргэлжлүүлсэн зангшил биш. Эн кизиндэснээ хэдэн мянган жилийн феодалны нийгэмд илдгсэн тэр цагт ковидт мянгагаар хиддэг юм бас ховор цаг. Тэгээ бидний мөөгийн сургалтаар орж яаж вэ? Манай энэ дода кизиндэснээ ажилсхийг сургалцах шийднэ. Ийм муу хоцронгуугийн сургалцнаар энэ болдог хэрэг биш ч үү? Тэгээд одоо энэ дрессоран энэ цагаанд бидэн Ши Цзиньпин зуншуужигийн энэ урхардуугийг сайнаар дахаад ажилч, аривч боловсон нэг сайхан цагаа өнгөрүүлээ. Энэ цагааг өнгөрүүлээ тэгээд энэ дрессоран бүмжүүлдээ манай сайн сайхан боловсон соёлоо өрнүүлээ. Тэгээд энэ манай бийтман байсан болог талдан үндэснээс хэлбэрлсэн болог хамаг муу зансыг тэр урдаасан байсан ч болог гач болог бүгдэн гуда тэртия тэгээ бүгдээр нь одоо цагаан сардан сайн сайхан баяр жүрг үндэгээр өнгөрүүлэх хэрэгтэн кристианэ Ворон цохогто алсалуугаа талварчо ара хормог уугаар амтан бүхэндээ нэтгэлтэй Ом мани вагма хом ом мани вагма хом ом мани вагма хом ом мани вагма хом Өтөлөгчи борхон би үнэн ясны номууд би Өлзөх мөрийн хааргууд би үргэлж хамтар аврааре Ом мани